За харбины гэрээ байна. За харбины гэрээгээр хилцээрээр тэр үнэ тогтцсон юм билээ шүү дээ. Тэр Чалкагийн үнээр зарна гэсэн. Тэр үед ч одоо нүүрсээж гаргадагчгүй байла. 5 толгой гэж байхгүй ч байла. Тэгэхээр ч маш бага нь болчиход байгаа шүү дээ. Энэ ямар учиртай юм бэ? Ер нь улсын төрийн болон албаны нуус гэж байна уу байхгүй юу? Энд нь хамаарч байна уу? Ямар байдгийг? За харбины гэрээгээд байгаа Монгол улсын засгийн газар, хоёр улсын засгийн газар хооронд байгуулсан хэлэлцээр болон тэр хүрээнд Монгол улсын төрийн өмчийн компани, бүгд найрамдагчдад улсын төрийн өмчийн компани хооронд байгуулсан гэрээ болвол төрийн болон албаны нууцд бол хамаарахгүй байна. За энэ асуудлаар бас тагнуулын байгууллагаар дүгнэлт гаргуулсан. Тагнуулын байгууллага бол энэ асуудал бол Монгол улсын төрийн болон албаны нууцд хамаарахгүй гэсэн дүгнэлт гаргасан. За хоёр компани хооронд байгуулсан гэрээнд энийг 3 дахь этгээдэд задруулах тохиолдолд зөвшөөрөл авна гэсэн ийм заалт бол байгаа. За их хурлын гишүүд хүсвэл одоо бичгээр хандах бол энэ гэрээ хэлэлцээрийг бичгээр одоо хөргүүлэх асуудал бол нээлттэй байна.